За, юу байцгаан, залуусаа. Ман чин шинэ найзтай болсон. Gen Z юм байна. Гинт алга болчихгүй байгаа хаста. Чи гэрээс ороод нүүдэлчин дэлгүүрээс авсан машин асаагч байгаа. Аваад ир. Машин авсан чи асдаггүй байна овш. Нөгөөх маа аач ба. Одоо ирэх байгаа да. Ямар удаан байна. A few moments later, 2,000 years later, one eternity later. Байна уу? Чи хаана байна? Юу юун нүүдэлчин дэлгүүрт байна гэж. Сайн уу, залуусаа? Туулай ТV нь байна. Өнөөдөр сайхан морь уннаа. Та нар эмнэг сургаж чадах уу? Би нөгөө Gen Z-гээр эмнэг сургуулна. За, чи энэ адуу чадтай юм бол сургачих. Тэгвэл би чамд ороо мах чанж өгье. Ээ, чавста. Ганц адуу сургаж чадахгүй. Залуусаа, та нар comment хэсэгт морины талаар мэддэг зүйлээ бичээрэй. За, суугаа харж байна уу? Ингэдэг. Залуусаа, миний дагагчийг 20 мөнгө болгохын төлөө share хийгээрэй. За, сайн уу, залуусаа? Туулай ТV байна. Өнөөдрийн vlog тавтай морил. Манай энэ ойд анчид ирсэн бэ, намайг агнах гэж байгаа юм бохоо. Хардаа нөгөө муу анчид чинь тэр байна. Намайг баранч гэж ёстой байхгүй шүү. Би алдаг байхгүй юу? За, би энэ анчдыг агнаж үзүүлэх үү. Та үзмээр бол share болон like аа сайн дараарай. 1K like хүрвэл үзүүлье. Bye.